За, сайн байцгаана уу. Тэгээд аливаа улс үндэстэн хүчирхэгжих гол шалтгааныг ингээд судлаад үзэхдээ хөвгүүд нь болж таарад байгаа. Тэгэхээр улс үндэстний ирээдүйн гол найдвар бол хөвгүүд юм байна. Хөвгүүдээ, эрэгтэй хүүхдээ хэрхэн яаж хүмүүжүүлэх үү гэдэг нь өөрөө тухайн улс үндэстэн хэр зэрэг хүчирхэгжиж босч ирэх үү гэдгээс их шалтгаалдаг бололтой юм харагддгийн. Зүгээр жишээ дурдахад, эртний Ром дайнд явсан хүүгээ ээж нь дайнд үдэхдээ бамбайтайгаа буюу бамбай дээрээ гэдэг ганцхан үг захиж явж байсан байхгүй. Бамбайтайгаа гэдэг нь бол нөгөө тулалдаад ялаад яруу алдраа дуусгаад ирээрэй гэсэн санаа. Бамбай дээрээ гэдэг нь бол нэр төртэй үхээд бамбай дээр нь ингээд хүндэтгэлтэйгээр одоо өргөж авчирдаг байсан юм л дээ. Энэ утгыг хэлдэг байсан. Тэгэд ромчууд нөгөө хүчирхэг байхдаа хүүхэддээ одоо бараг тосгоны захирагчдад эрэгтэй хүүхдүүдэд үзүүлээд, тэгээд тэр хүүхдийг ирээдүйд сайн хүн болж чадна, хүчирхэг Ром эр болж чадна гэсэн тэр хүүхдүүдийг тусгаалan сургалтын хөтөлбөрт хамруулдаг. Энэ хөтөлбөрийн голлох үүргийг бол бас ээжүүд хариуцдаг байсан болж таарад байгаа. Тэгээ өнөө цагийн еврейчүүдийн бас хүчирхэгжин босч ирсэн шалтгаан нь мөн 2000 гаруй жилийн туршид еврейчүүд өөрийн гэсэн тусгаар улсгүй ч гэсэн өнөөдрийг хүртэл одоо Израиль гэдэг одоо технологийн хувьд, цэрэг зэвсгийн хувьд эхний 10-д орох хэмжээний тийм хүчирхэг улс болсон шалтгаан нь бол зөвхөн ээжүүд байгаа байхгүй. Ээжүүд эрэгтэй хүүхдүүдээ хэрхэн яаж еврей хүн болгож хүмүүжүүлсэн бэ гэдгээс их шалтгаалж байгаа. Тэгээ манайд бол иймэрхүү бас тогтолцоо байсан. Монголын нууц тавчааг уншихад, Чингис хааны түүхийг уншихад Өөлөн эх, Бөртэ үжин гэж хоёр хүчирхэг хүн байсан учраас л одоо юу гэдэг их Монгол улс бүрэлдэн бий болж даян дэлхийд амар амгалан тогтох үүргийг хоёрхан эмэгтэй хүн хийсэн болж таарад байгаа байхгүй. Монголчуудын үе үеийн түүхийг харахад нэг юм хоёр эмэгтэй хүн л одоо хүүхдээ хэрхэн яаж хүмүүжүүлсэн гэдгээс шалтгаалаад, хэрхэн яаж өсгөж бойжуулсан гэдгээс шалтгаалаад тухайн цаг үедээ хүчирхэг байж чадах хэсэг асуудал тодорхойлогдчиход байгаа юм л даа. Тэгэхээр монголчуудад бол нэг ийм үе уламжлал үеийн үед яваад байсан байгаа харагдаад байдаг. Яг энэ үүнийг бол мэдээж монголчуудын хүчирхэг байх үүдийг бол хаахын тулд одоо эрчүүдийн хүүхдүүдээ өсгөж хүмүүжүүлдэг тэр аргачлалыг таслахыг бол асар их оролдсон л даа. Мэдээж буддийн шашин орж ирээд эрэгтэй хүүхдүүдээ лам болгосон тэр хүүхдүүд нь юу вэ гэдэг тэр буддийн шашин, шарын шашны том урсгал шимтгэл хийж чадсан байдаг. За, социализмын үед бол одоо хаад язгууртнууд, ноёдууд, сэхэтнүүдийг үе дараалан устгаж ирсэн байдаг. За, ардчиллын 30 жилийн хугацаанд бол нөгөө арай нэг жоохон ухаантай, юм уншдаг, сэргэлэн, хөдөлгөөнтэй хүүхдүүд бол эрчүүд бол дандаа архичин болоод дууссан тийм байдал анзаарагдаад байгаа юм л даа. Тэгээ нэг үе дамжсан энэ бодлогыг одоо таслах цаг болсон гэж бодоод байна л даа. Тэгэд эмэгтэйчүүдийг шал өөр түвшинд хүүхдүүдтэйгээ эрчүүдээ эрэгтэй хүүхдээ хэрхэн эрлэж одоо хурдан морины эр тогтно гэдэг шиг эрлэж хүн болгож гин гэдгээсээ гэдэгдэг тэр чадамжийг, тэр боловсролыг ээжүүдэд, эмэгтэйчүүдэд олгох цаг болсон байна л гэж үзэж байна. Энэ нь өөрөө юу гэдэг нь те бидний манай Монгол улс үндэстэн цаашдаа урт удаан хугацааны туршид оршин тогтнох, сэргэн мандах үндэс суурь бол эрчүүд юм байна. Эрчүүдэд хүрэхийн тулд эмэгтэйчүүдэд, ээжүүдэд, эхнэрүүдэд хүрэх шаардлага гараад байгаа байхгүй. Тэгээ миний хувьд бол одоо өнгөрсөн бас нэг 10 жилийн хугацаанд судалсан туршлага, цуглуулсан мэдээлэл, ойлгосон зүйлүүдээ нэг сургалтын хөтөлбөр болгоод бүхэл бүтэн 10 сарын хугацаанд хэрэгжүүлье гэж бодож байна. Онлайнаар гэхдээ нөгөө нэг бичлэг хэлбэрээр, контент хэлбэрээр бэлтгээд 7 хоног тутам нэг 2-3 хичээл үзэхээр тийм зохион байгуулалтанд хийя гэсэн тийм бодол байна. Гэхдээ мэдээж бас энэ үнийг тодорхой хэмжээний төлбөртэй хийнэ. 10 хүн оролцлоо, 50 хүн оролцлоо гэж бодоход хэн нэг ээж нь л тэндээс нөгөө өдөөлт аваад санаа аваад ч байдаг юм уу санаанд нь хөг нэмээд эрэгтэй хүүхдээ, өөрийнхөө хүүхдийг үнэхээр тийм хүчирхэг эр хүн болгоод хүмүүжүүлчих тэр боломж бололцоог л бий болгочвол энэ сургалтын өргөөж одоо юу гэдэг те тусна. Энэ нь өөрөө юу гэдэг те тухайн гэр бүлийн төдийгүй монголчуудын сэргэн мандалтын эх үүсвэр, Монголын төр хүчирхэг байх, монголчууд хүчирхэг байх тэр үүдийг нээчих болов оо гэсэн нэг тийм битүүхэн горьдлого, тэрүүнд хүргэчихсэн гэсэн тийм одоо хүсэл тэмүүлэл байна. Тэгэхээр ээжүүдийг хамтдаа ажиллая. Та бүхнээс бас тэсвэр тэвчээр шаардна. Нэг жилийн 10 сарын туршид 10 сарын хугацаанд хүн хүн бол төлөвшдөг бол 10 сарын хугацаанд ээжүүдийг бэлтгээд эрэгтэй хүүхдүүдтэйгээ. За, болж өгдөг бол бас нөхрүүдтэйгээ сайхан ажиллаад тэднийг ингээд хөглөөд урам зориг оруулаад. Ар талынх нь нэг тийм ар талын нууц ноёнтон гэдэг шиг тэр босгож ирэх хүсэл тэмүүлэлтэй, тэрний төлөө уйгахгүй зүтгэх итгэл үнэмшилтэй ээжүүд байвал хэдүүлээ хамтраад ажиллаад үзье. Би чиглүүлнэ. А бас энэ чиглэлээр нэлээн тийм өндөр түвшинд судалгаа хийсэн ээжүүд, эрдэмтэд мэргэдийн дуу хоолойг онлайнаар дамжуулж хүргэнэ. Тэгээ энэ нь бол одоо юу гэдэг техникийн ээлжинд бол хаалттай группээр явна. А дараагийн удаа бол аппликейшн бий болоод эхлэхээр аппликейшн дээр тусгай суваг болгоод нээгдэх тийм алсын бодол байгаа. Тэгээд одоо сургалтын төлбөрийг мартын 8-ны бэлэг болгоод 3 сарын 18 хүртэл 20% хөнгөлөлт үзүүлнэ. Сургалт маань сая төгрөгийн төлбөртэй байх болно. Тэгээд одоо юу гэдэг нь те зориглож, оролдож хамтдаа нэг зүтгээд үзье. Энэ бүхэн миний ч үйл хэрэг биш, зөвхөн таны ч үйл хэрэг биш. Монголын минь ирээдүй гэж бодоод хамтдаа оролцъё гэж.